Айлын болгон алтан дээр суусан гуйлахч ингээд ийм нэртэй улсаараа Монгол улсаараа монголчуудчууд бүгдээр явах юм бэ. Монгол улс өнөөдөр нөгөө яриад байдаг Гарланд өвчин гэдэг юм чинь бол бүр хитрээд одоо бүр баялагын өвчин тусаад хэвтэрт ороод бүр сэхэнд орцсон ингээд байж байна. Тэгэхээр энэ цаг үед энэ 5-7 хувьцааны асуудал яригдаж байна л да. 2019 онд батлагдсан улсын хуулийн нэмэлт өөрчлөлтийг эрх баригчд яагаад хийхгүй 5 жил болж байна. Энэ тухайн хувьцааны өмнө энэ баялагын сангийн тухай хууль орж ирэх байсан. Энэ яагаад орж ирэхгүй? Арга ядад ардс намын бүлэг энэ баялагын сангийн тухай хуулийг чинь өөрсдийнхоороо боловсруулад хийгээд бүр маш их цаг зарцуулаад ингээд өргөн барьсан байна. Энэ яагаад хилцэгдэхгүй? Одоо зүү ясаараа бол энэ баялагын сан дотор чинь энэ 5-7 чинь нэлээд гол байр суурь эзлэх ёстой шүү дээ. Стратегийн ордуудаа бүгдийг нь оруулж хагаад энэ баялагын сангийнхаа юм дотор оруулаад ярих ёстой шүү дээ. Тэгэхээр ингээд урдчлаад энэ асуудлыг ингээд оруулж ирж байгаа нь бол үнэхээр одоо тийм хардлага төрүүлж байна. Сая бид нар 20 дахин найдын төсөв батлаа хийсэн. Сонгуулийн урд сонгуулийн жилийн төсөв буюу сонгуулийн авилгал байж болох утс төсвийг батлаад байсан. Одоо дахиад энэ ард түмэндээ энэ 5-7 хувьцаа өгнө, 34% өгнө гэдэг ингээд сайн хүн болох гээд, сайн засаг болох гээд ингээд ажиллаж байна. Энэ бол эргээд одоо мэрэгүн үн шиг хэлий, сонгуулийн өмнө ноогдлоо шиг тараанаа. Ямар нэгэн байгууллагатай урьдчилсан гэрээ хийж хагаад мөнгө олж хагаад сонгуулийн энэ ноогдлоо шиг нэрээр сонгуулийн авилгал тараах гэж байна гэж ингэж харддаг. Тэгэхээр ноогдлоо шиг тараах уу гэдэг асуултыг би бас энэ дээр асуумаар байна. За дараагаар нь энэ яг энэ хувьцаа чи өөрөө хувьцаа муу юм уу? 1072 гэдэг энэ хувьцаа одоо жишээлбэл иргэн нэг иргэн дөржийн хувьцаа мөн бол эн чинь бас нэг зарж болдог, нэгэндээ шилжүүлж болдог баймаар байгаа. Тэгэхээр энэ яг хувьцаа мөн үү? Ноогдлоо шиг олгогдтгүй ингээд нэг хувьцаа нэртэй арилжиж болдгүй энэ хувьцаа яваад байдаг. Тэгэд яагаад энэ сонгуул төхөх үед энэ яригдчих эхлэв? Дээрэс нь энэ хувьцааг чинь одоо олгож байгаа тэр 5-7 гэдэг компани чинь энэ хулгай зэлгийн нүүрсний хулгай гэдэг юм чи одоо бүр хилцэгдээд бүр энэ сонсголын хүрээнд багтгаа байлаа. Тэгэхээр яг энэ үед энэ хувьцааны асуудал бас яагаад ингэж орж ирвэ? Энэ хувьцаа ноогдлоо ашиг чинь ярих тэр одоо байгууллага чинь энэ сонсголын гол сэдв хулгай зэлгийн гол үүр ха болчиход шүү дээ. Тэгэхээр энэ үеэр бас энэ одоо асуудал яаж давхарлаж орж ирдэг нь одоо бас ямар учир шалтгаан байна? Яагаад баялагын сангийнхаа хуулийн өмнө ороод ирчвэ гэдэг энэ асуудлыг одоо хинээс ч асуух юм дээ. Тий. За тэгээд энэ дээр энэ одоо тэр хувьцаа мөн үү яах вэ гээд. За дээрэс нь энэ яагаад 34% дээр тогтсон? За тэгээд энэ одоо бүх одоо баялаг ард түмний өмчин бол энэ яагаад 51 за боли 40% яагаад байж болохгүй 34% дээр тогтчихв. Энэ дээр нэг хариулт өгөөч. Одоо засгийн газрынхан шалгав байна энэ ажлын хэсгэл хариулах байлгүй дэ энэ асуудал дээр хариулт авмаар байна. За тэгвэл хариулаарай. За юу Мөнхбаатар дарга тэр юуг баялагын сангийн тухай хууль хэзээ орж ирэх тал дээр бас за асуулт хариулъя. Санжаагийн нарын цогт дараа хариулъя. Ажлын хэсгийн айдвар болох ба дараа нь нэмээ дуулахаа сайн хариулъя. За би дахиад хариулъя. За энэ хувьцаа мөн а гэхдээ хаалттай хувьцаа яг 2 дахь зах зээл дээр худалдах бас боломжгүй. Тэгээ тухайн үед 10 оноос хойш ингээд 16 их хурлын засгийн газрын тогтоолоор энэ эрдэнэс таван толгой дээр ард иргэдэд үнгүй хувьцаа эзэмшүүлэх, буцааж тодорхой зарах, үр ашиг хүртүүлэх нэрээр буцааж аваад, буцааж олгоод ингээд яваад ирсэн. Тэгэхээр энэ юмыг одоо зөвхөцлөхгүй бол сая би түрүүн дахиад хэлийн 2016 оны 6 сард ингээд сайн хувьцаа тараагаад хүмүүс хуцаагаа товцоогоо өгцөө. Ингээд сая 218 мянган иргэд бол
1072 хуцааг олцоод энэ хуцаагаа бид нэр таар тухайн үед одоо бид нарыг хүлэгцсэн уурсаа бидний хуцааг олгосон гэдэг асуудал нэлийн хүчтэй эргэдэад байгаа. Энэ 1072 хуцаа гэдэг иргэний нийгмийн байгууллагч яриад байгаа. Тэгэхээр Баялагын сангийн хуулийн өмнө энэ Эрдэнэс 5 толгойн энэ 1072 хуцааг бол нэг талд нь яг нэг мөр шийтгэхээс өөр аргагүй байгаа. Тэг тийм учраас энэ Баялагын сангийн өмнө орулж ирж байгаа. Баялагын сангийн хуульд стратегийн чорн төрийн өмчийн оролцоотой давамгайлсан аж ахуйн нэгжүүдийг бол үйл ажиллагаа засаглалыг бүлэг оруулж гад үйл ажиллагааг зохицуулж байгаа. Үр ашиг хүртээний хувьд бол хувийн компаниудын үйл ажиллагаа нааш гэсэн ард иргэд үр ашиг хүртэн штэ Баялагын сангаараа дамжуулаад. За тэгэхээр энэ оруулж ирж байгаа хувьцааны юуны дистрагийн хувьд бол ийм учиртай гэдэг юм ойлгох хэрэгтэй. Өстой бид нэр дараагийн зүйл бол та 34 гэсэн. Яагаад 34 байна вэ гэхээр энэ компани одоо иргэд 14% эзэмшээд компани дээр нь өөрөд нь халаасны 20% 20% хувьцаа. Анх иргэдэгдэд 20% гаргана гэдэг ийм тогтоол гарсан юм билээ. Тэгээ эргэжүүлээ буцааж худалдаж аваад сайн хувьцаа тараагаад ингээд 14% болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энэ компани халаасны 24% нэмж гаргах замаар 34% болж хувь нь ягдаж тулж ирж байгаа. Тийм учраас л энэ л. Тэгээд хоёрт бол 34% өөрө хяналтын багцсан одоо хувьцаа. Тэгэхээр энэ логик бол бас ингэж таарж байгаа маа гэдэг зүйлийг хэлье. Тодорхой юм уу та? За, цэвэр төрчин тухайн гишүүн тодорхой жасаа. За, за яг 34% дээр хэдэн шиг хувьцаа болох вэ? Үнэлгээ 933 гэргээрөө хэвээр юм шиг ярьж чинь тийм ээ. Аа тэгээд иргэдэд одоо тэр хувьцаа ахмадууд оюутнууд зарчихсан асуудал байгаа бах. Тодорхой хэмжээнийх нь 300 сая төгрөгийн хувьцааг авцсан хүмүүс бол эднэрд нь тэр үеийнх нь өнөөр буцаарцааж өгөх юм шиг энэ зөв үү? За нэг яг асуух гээд байгаа нэг асуудал бол энэ зэгцлэх гэж яриад байгаа юм. Цэгцлэх гэж байгаа бол нэмжиж бүр юу гэдгийг 34 болгож байгаа цэгцлэхэд бүр хүнд болчих юм шүү. 1072-оо цэгцлэе гэж байгаа бол 1072 дотроо л эхний асуудлаа ярьчаад энийгээ цэгцэлчээд дараа нь 34% болох асуудал чинь яригдвал дистраллийнхаа хувьд зөв биш юм уу? Энийг яаж тооцож оруулж ирсэн юм бэ? Цэгцлэх гэж ярьж байгаа бол хаца нэмж харуулах юм аа бослоо. А за одоо уулархан сайд нэмж харуулъя. Нөгөө Баялагын сангийн хуулийг хизээ оруулж ирэх вэ гэдэг асуулт асууж байна тийм ээ. За. За Ганбатар сайд юм микрофон өг. За ер нь бол Баялагын сангийн тухай хууль эдийн засгийн хөгжлийн яамн дээр боловсруулагдчих байгаа. Тэгээд орж ирэх хугацаа нь бол ер нь бол бид энэ жилийг бол тийм нэгэн үр дүнтэй жил болохыг хүлээж одоо харж байна гэсэн үг. Тоо баримт нь 2 сарын 10-нд гарч ирнэ л дээ. Бүх төрийн өмчит компаниуд бол төрийн өмчийн оролцоотой компаниудын тайлан балаас нэгтгэдэг нь. За энийг бол бид харж байна. За мэдээж одоо 50 сая тонн гэж төлөвлөсөн орлого маань бараг 70% хүрэх нь байна. За зис бас одоо хангалттай хэмжээнд хүрнэ. За энэ бүх орлого зарлагаа харж хагаад Тэгэхээр ер нь цаашдаа бид одоо эдийн засгийн хөгжлийн яамны одоо төлөвлөж байгаа төлөвлөлт энэ тендерийг харж хагаад энэ Баялагын сангийн тухай хууль орж ирнэ. Өнөөдөр одоо нодлын урчингийн мэдээллээр Баялагын сангийн тухай хуулийг төлөвлөх бол үнэхээр боломжгүй байгаа. Энэ бол одоо ямар зүйлүүд байсан та тухайн гишүүн сайн мэдчихэе. Тэгэхээр бид бас тайлан балансаа хараад тоо баримтн дээр үндэслэж шийдвэрүүдээ гаргана. За өнөөдрийн энэ хувьцааны ажилч гэсэн яагаад лиц яригдж байгаа гэдэг нь бас л энэ тав баримтаа нэгтгэж үзээд яагаад ихэнд яригдахгүй байгаа шалтгаан л тэр. Энэ тав баримтаа харж хагаад бид нар хувьцаагаа яах вэ гэдэг. Үнэхээр ашигтай гарч ийн үү? Энэ жилийн гүйцэтгэл бол Эрдэс 5 толгой компани бараг 2.1 бараг 3 их найдвар хүрэх бах ашигтай ажиллах төлөвлөлтөө байна. Энэ их одоо боломж гарч ирж байгаа учраас хувьцааны асуудал яригдах энэ яригдж байгаа он сар одоо энэ өдөр ингэж давхцаж байгаа шүү. Түүнээс биш тэгээд юу гэдгийг жилийн дундуурч юм уу? Юу яаж ямар төлөвлөлтөөр явахын цаашдаа одоо бүгд нэг хэдэн хэдэн дард улсын
импортын бодлого ямар байх нь сая гарлаа 24 оных нь. Энэ бүхний чи харж байгаад бид бас энэ төлөвлөлтөдөө оруулж ирж байгаа. Өнөө яригдчих байгаа онсөр өдрч гэсэн энэтэй таарч байгаа. Одоо энэ хажуудлын танхимд нэг 80 доллар моллор гэж яриад байгаа бол өнөөдөр уучлаарай бид одоо бийрэ дамжуулаад нүүрсийг хэд болгож байгаа вүлээ. 400 доллар байхад нь 80 доллар моллор гэдэг нэг сони мэрэгдэж штт. Бид өнөөдөр 240 байхад 180 190 доллараар нүүрсээ зарч чадчихаа. Шууд 240-оор зарч чадахгүй байна л да. Далаан бомбон дээр нь авах ч үг чадахгүй байна. Энэ өөрөө тэнд очихын тулд тодорхой хэврүүдийн үн хэрэгтэй болно. Гэхдээ ямар ч байсан бид одоо юу бүтээгдэхүүнээ тодорхой хүнд төрүүлж чадчихаа. Энэ бол бас манай Эдис 57 компани амжилт. Энийг давах гэж зөндөө зүйл болсон шүү. Үнэхээр энэ гамбаа байгаа тулдаа л үнэхээр ард нь гарсан энэ гамбат. Гамбаа гэхээр өөрөө хэлж байгаа юм шүү болчих. Тэгэхээр гамбат байгаа тулдаад нь гарсан. Энэ хүн ямар их дотоод гадаад ямар их орлон даралтууд одоо шахалтууд ирсэн. Ер нь бол биржийн тухай хувьд явахад бол ер нь бүгдөө л бүтэхгүй гэсэн шүү дээ. Бүгдэхгүй гэсэн. Та санаж байгаа бол яг миний өөдөө сараа сууж исэн хүмүүс над руу бүтэхгүй ээ. Маргааш дампуурнаа л гэсэн. Хажууд одоо бүр бүгдөө л тийм бодолтой байсан. Өнөөдөр харин худалдаа авч байгаа одоо талч гэсэн үнэхээр энэ соёлд суралцчих. Худалдаа авч байгаа тал энэ соёлд суралцчих. Тэгээд ер баялгийн зүгээр баялгийн сангийн тухай хувьд бол бид бас энэ жилийнхаа үр дүнг хараад 93-33-33-аар явах уу гэдгийг та бас сонссон бах. 33-ын хадгалыг, 33-ын төсөв дээрээ 33-ыг өсөж үржүүлээ. За иймэрхүү зүйлүүд бол байгаа. Яг үндсэн одоо зүйл. Гэхдээ тэр тоонууд бол баталгаажуулаагүй байна. Эн дээр бол одоо энэ жилийн үр дүнгуудыг хараад бид бас боловсруулаад орж ирнэ гэдгийг хэлье. Баярлалаа. Дууслаа. За. За ажлын хэсэг нэмж хариулъя. За санжаагийн нарын цагтар хариулах уу? Өөр хүн хариулах юм аа? Тоон гүшүүний асуултыг ойлгосон тийм ээ. За нарын цагтар лээ. Ажлын хэсэг найдвар микрофон аа. Энэ тавталгаа дээр 12 тэрбум ширхэг хувьцаа байгаа юм. Энэ хүм эзэмшилд байгаа. 3 тэрбум нөгөө төрөний хэлдэг 20% халаас нь хувьцаа. 34 болохоор нэг 5.1 тэрбум ширхэг хувьцаал эргэж очихоор. За яг энийг бол ажлын хэсэг дээр тийм. Ажлын хэсэг дээр энийг бид нар нэлээ наривчилж ярих зүйлүүд байгаа. Зөвхөн нийт дүнгээр нь би хэлчихээ танд 34% хувьцааны тоо бол 5.1 тэрбум болох юма л гэж хэлж байгаа. Нэр бас ажлын хэсэг дээр ярина. Юу гэдэг нь 34 хүртэл хүртлэх гэдэг үг мөг орж болох л байна л да. Тэг. Ер нь бол тоон гүшүүнэ одоо чи хэлц хэсэг ч тийм ээ. Хэлц хэсгийн шийдсэн дараа эдийн засгийн байгууллагад ажлын хэсэг байгуулагдана. Тэр үед нь та бас ороод саяны таны тавьж байгаа асуултуудыг бас тосох боломжууд бас байгаа шүү. Сая нарын цагтаа бас тийм боломжууд байгаа талаар харуулж байна шүү дээ. За одоо байгууллагын дараа инхөрийн батшуур асуултаа асууя. За баярлалаа. Энэ байгалийн баялаг ард түмний хөмж байх хэвээр концептод дэмжиж байгаа юм аа. Байгалийн баялаг чинь ямар нэг хүн бүтээгээгүй байгаль гэх юм монголчууд заяасан. Тийм болго монголчууд бүгдээрээ л одоо жигд хүртэх хэвээр өгөөж юм. Гэтэ энэ дээр бол нэг ямар концептоор хүртүүлэх үүд нь бас асуудал гадаг. Яагад гэвэл шууд 1072 гэхэд хэлбэр төтөл ахад болох гэдэг хойно үнц нэхэхгүй. Тэгв илүү одоо бодитогоор бол бусад улс орнуудын кейсийг харахад бол одоо юу байдгийг одоо давуу эрхтэй хувьцаа, өөр англиний хувьцаа, голден шэр гэдэг Монголд ч тийм кейсэд байгаа. Зарим банкуд бол Монголын банк дотоодын банкуд л тодорхой хувьцаа нь бол одоо алтан хувьцаа гэж ярьдаг. Тэр нь бол ямар төгс байдалд ноогдлааш авдаг. Тэгэхээр би юу хэлэх гэдэг нь байгалийн бэлэг ноогдлол авч авдаг болох нь хамгийн зөв байгаад байна. Гэтэ бүгдийг нь биш. Тодорхой хувийн. Магадгүй одоо тэр алтан хувьцаанд бол 20% ч юм уу цэвэр ашгийнхаа татварын дараах банкын л одоо ноогдлол